Оройн төрөх хэмцэгчтэй ам нэвэл ярилцлагын энэ удаагийн дугаарт хуульч Эрхэн Батрыг уурж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. Тэгэхээр өчигдөр үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарчлаа. Тэгэхээр цэцийн дүгнэлт гарцсан юм чинь ер нь сонгуулийн тогтолцоог өөрчлөх гэж заавал одоо эцэг хуулийг хөндөөд байх шаардлага байна уу гэсэн ийм тайлбарыг зарим хуульчид хэлээд байна. Тэгэхээр ер нь сонгуулийн тухай хуулийг өөрчлөөд л сонгуулийн тогтолцоогоо засчиж болох юм биш үү гэдэг ийм асуудлыг хөндөөд байна. Та энэ дээр ямар байр суурьтай байна? Тэгэхээр өчигдөр үндсэн хуулийн цэцээс нэлээд түүхэн гэж хэлж болох шийдвэр гарлаа. За. Өөрөөр хэлбэл одоо өөрийн өмнө гаргасан шийдвэр өвчнө болгож шийдсэн нь бол одоо анхны тохиолдол болж байх шиг байна. За эндээс хоёр дүгнэлт хийж байна. Нэгдүгээр улс төрийн захиалгаар үндсэн хуулийн цэц мэнд ажиллаад байгаа юм биш үү? Яг үнэ. Би харин тэгж асуух гал байсан л да. Хоёр дахь асуудал нь юу вэ гэхээр сонгууль болгоны өмнө ингээд тайлбар нь өөрчлөгдөж байж болох юм. Нэг асуудал дээр үү? Өөрөөр хэлбэл нэг асуудал дээр тийм ээ. Их барьж байгаа тухайн үеийн хүчний олох болыг хэсэн зорилгын хэрэгжүүлэх зорилготой. Сонгуулийн тогтолцоог өөрчлөлтөө. Одоо тоглоомын дүр маш ойлгомжгүй. Урчлаа тогтоож болдоггүй тийм ээ. А нөгөө талаараа энэ ажилдаа ингээм үнцүүлэн цэцгийг оруулаад гэж болох юм уу гэсэн хоёр асуулт өгсөж байгаа. Яг үнэ. Нэгдүгээр хараат ус видаасан байдалтай толботой асуулт юм. Эхний асуулт ч. Тэр өнгөрсөн хугацаанд одоо манай үндсүүлийн цэцийн нэг гишүүн маань одоо 26 жил үндсүүлийн цэцийн гишүүн хилээ. Энэ бол одоо тийм бахархам амжилт гэж их ярах дуртай байдаг. Энэ бол бахархам амжилт ерөөсөө биш. Дахин дахин сонгохдохын тулд тэр хүн юу их хэвтэй. Хэн сонгож ийн? Хинээс нэр дэвшүүлж ийн? Тийм үү? 2019 оны өргөн барьсан нэмэлт өөрчлөлтөөр цэцийн гишүүнийг зөвхөн нэг удаа бай. Тэр удаа 9 жилээр ажиллая гэдэг юм томьёол орж ирээд харамсалтай нь үндсэн. Энэ нөгөө улс төрийн бас хараад бас би даасан байдлыг хангах чиглэлээ одоо магадгүй тухайн үндсүүлийн нэмэлт өөрчлөлт хамгийн чухал заалт бас. Гэхдээ одоо 6 жилэр гэдэг чинь бас хангалттай л уулна бас хараат ус байх боломжтой л юм хугацаа гэж хараад байна л да. Тэгэхээр ийм байхад одоо ингээд цэц одоо эрх хэрэгч намын талд л ингээд шийдвэр гаргаад байгаа байдал ерөөсөө ер нь энэ цэц үндсэн хуулийн хамгаалагч нь муу юм уу биш юм уу гэдэг ийм эргэлзээг төрүүлээд байна тийм үү? За ер нь бол одоо жишээд татга Солонгос Монголд л ер нь дахин сонгодог. Хууль эрх зүйн орчин байна. Солонгос тэгтээ дахин сонгодог хүсэлтэй гаргаж исэн тохиолдол байдаггүй юм. Оо цэцэн гişүүн үү? Цэцэн гişүүн үү? Гэтэл Монгол цэцгийн гишүүд хэдэн жил сууваг ингээ харахаар багадаа 2 за хамгийн ихдээ 4 мөнгөлээ те 26 жил ингээ сууч. Тэгэхээр энэ би дүгнэлт их хэвээр. Тэгэхээр ингээ яваадж болох юм уу? Энийг шийдэхгүй юм уу гэдэг асуудал нь одоо үндсэн хуулийн одоо өрнж байгаа нэмэлт өөрчлөлт нэг бас чухал хэсэг нэ. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн одоо дүгнэлтийг хараад хахад нэг асуудал дээр 4 удаа өөр өөр дүгнэлт гаргаад яваад байгааг ойлгохгүй байна л да. 2012 онд одоо 02 тоот одоо тогтоол гаргаад пропорционал хувьбар нь үндсэн хуультай зөрчилдөж байна гэдээ анх дүгнэлт гаргаж ирсэн. Тэрийг 2 сарын дараа болохоор 03 тоот дүгнэлт гаргаад пропорционал хувьбар нь одоо үндсэн хуультай зөрчилдөхгүй байна гэнгүү те. Одоо 2012-оос 16 оны парламентыг холимгоор бүрдүүлсэн шүү дээ. Тэнгүүтээ 2016 оны сонгуулийн өмнө нөгөө нэг одоо профессионал хувьбар нь үндсэн хуультай зөрчилдөхгүй гэсэн нөгөө дүгнэлтэд эргүүлээд зөрчилднө гэж дахиад ингэ засцсан. Тэгээд сая өчигдөр бас болохоор одоо дахиад зөрчилдөхгүй гэдэг ингээд нэг асуудал дээр 4 удаа ингээд нэг орон гарн ийм шийдвэр гаргаад байгаа л ер нь ойлгохгүй байл та. Өчигдөр би бол алдаагаа заслаа гэж харсан. За. 12 онд бид ч одоо холимлох цогцолцоогоор улсын хурлаа байгуулсан шүү дээ. Хэрвээ үндсэн хуулиар энэ болохгүй бол тэр улсын хурлын бүрийн эрх үүд юм тэр хэрэгжижсэн мандат нөрө хууль бус юм шиг болоход шүү дээ. Үндсэн хууль бус юм шиг болоход нь тийм үү. Гэтэл тухайн зөвшөөрөл байгуулсан, зөвшөөрөл явчихсан тийм. Ингээд сонгууль болгоны өмнө өрнөд байгаа зэнээс. Тийм, сонгууль болгоны өмнө өөрсөндөө тааруулж тогтолцоог өөрчилдөө тийм. Энэ нь одоо түрүүн миний хэлсэн битаасан байж чадахгүй, хараат ус байж чадахгүй. Хүссэн шийдвэрээ гаргуулж авах болцоо нэлээд байна л гэж хараад шүү дээ. Тэгэхээр он үндсэн хууль дээр нэг юм өгөө одоо 21-2 дээр шууд сонгоно гэсэн. Энэ үгийг л одоо янз бүрээр тайлбарлаад байгаа. Гэхдээ над шууд сонгох гэдэг асуудал дээр чинь хуульчт нь хүртэл хоёр талцаад маргаад ахаар анх бас цэцийн асуудал дээр чинь анхны дүгнэлтэн дээр бол одоо шууд хүнийг сонгох хэвээр байдал намаар дамжуулж сонгоно гэдэг бол шууд бус сонголт юм аа гэж тайлбарлаад байсан шүү дээ. Тий, одоо тэгэл ингээд хүснээрээ тайлбарлангууд тэр тайлбарыг үндэслэл ус төрчт нь хүснээрээ тайлбарлалаа. Тий. Тэрний тайлбарт нийцүүлсэн шийдвэрийг цэц гаргаж өгөөд л эвэл иргэдүүд бид одоо нүцүүлийн үзэл санаагаа хамгаалж чадахгүй юм эрсдэлтэй байдалд орчих жоохоо байхгүй. Тэгээ хуульчт нь өөрсдөө ингэдэг
нэг асуудлыг хоёр өнцгөөс тайлбарлаад харч одоо улс төрчд нь аргагүй ингээд дотор нь толгойн ирэх нь ойлгомжтой шүү. Өлчд бол шүү дээ. Өөрийн одоо үзэл бодолтой байр суурьтай байж болно. За. Энэ бол ингийн иргэд тахгүй юу? За, улсын хурл улс төрчд бол өөрийн ашиг сонирхлын төлөө юу ч ярьж одоо болох гэдэг шүү. Ярьсаа л энэ тийм үү? Тийм. А үнцөлийн цэцгэж болохгүй байхгүй юу? Хамгийн гол нь. Өөрөөр хэлбэл тангараа өргөөд үнцөлийнхээ одоо үнцэл хангална. Үнцэл санааг хамгаална гэсэн хүмүүс юм. Гээд цогсон шарик шиг ийш тийшээ гүжиж дуртай нөхрөн гүйж ороод иж болохгүй байхгүй. Энийг засах юм уу гэж. Ханд энийг яаж засах вэ? Энийг засах зорилго одоо улсын хурлын дараа 37 тогтоолоор үнцөлийн цэцгийн хараатс бий даасан байдлыг хангах чиглэлийг 19 онд хийсэн. Анх өргөн баригдаад амжилт болоо унчсан энэ залтыг бид ахиж оруулж яд буй нэг удаа исэн жилээр байдаг хэрэгцээ орчны бүрдүүлнэ гэсэн зорилт тавьсан нь хойлж миний хувьд л их таалагдсан. Тэгээ одоо ингээд цэцгийн гишүүд чинь 6 жилээр сонгогдож байгаа. Тэгээд 9 гишүүнийх нь 3 нь за одоо ерөнхийлөгчөөс 3 нь парламентаас 3 нь одоо юу гэдгийг хуульчдын дундаас гэл орж ирж байгаа шүү дээ. Тийм үү. Тэгэхээр цаад одоо сонгогдож байгаа төлөөлөл нь бас ингээд ер нь бас нэг тэндээсээ хараат байх юм магадлал үүсгэчээд байна уу гэж хараад байна. А тийм л эрсэлттэй л гэж тайлбарлахаас өөр аргагүй. Парламент ерөнхийлөгчөөс ингээд 6 нь ороод ирэхэр чинь одоо хуульчдын дундаас 3 нь орж ирээд цөөнхөл болно гэсэн үг. Улсын дээд шүүхэс. Улсын дээд шүүхэс гэсэн үг тийм үү. Тэгэхээр ер нь улс төрчд нь олох болчих гэдэг юм шүү. Тэгэхээр яг үнцөлийн цэцгийг бид ингээд тал бүрээсэн л ярьж болно л доо. Гэхдээ ямар ч үсэн саяын 12 16 оны өчтөр гарсан шийдвэрүүд төр үнцөлийг тайлбарлаж байгаа санаануудаас бид жишээ татчих юу гэж ойлгох хэвээр гэхээр энэ хараатс бий даасан байдалд хэрэгцээтэй байна л гэж үзэж байна. Гэтэ та яг үнцэн хуулийн цэц оо хараат байдалд ажиллаж байгаа гэдэг дүгэлтийг өгч байгаа бүртлээ гаргасан дүгэлт нь за өчигдрийн хувьд бол алдаага зассан зөв дүгэлт байсан гэж тайлх гэдэг юм. Алдаага зас ихний үйлдэл байлаа. За ихний үйлдэл гэдэг нь юу гэсэн үг вэ? Одоо өмнө нь өөр хэн шийдвэр хүчингү болгож байгаагүй байхгүй. Уу тэг хүчингү болгоод гэсэн биш үү? За хоёрдугаар дүгэлтэд гуравдугаар хараа хүчингү болгосон. Тэгээд тавдугаар хараа өмнөхөө бас хүчингү болгосон. Одоо хүчтэйг чи ээдэх вэ? 12 оны асуудал чинь бол тухайн сонгуулийн үйлдэл хийсэн дүгэлт. За. 16-нд бол тухайн бас сонгуулийн үйлдэл хийсэн дүгэлт тахгүй. Аа за. Тэр баталчихсан улсын хурлын тэр яг тогтолцоо баталсан тэр зүйл заалтыг те барьж хагаад энэ одоо өнцөлийн үйлс санаа нийц чинь үү гэсэн шийдвэр гарч байгаа байхгүй. Аа өчтөрийнх бол өчтөрийг болохоор өнгөрсөн өөрөө хийсэн ийм байдлаар нэг өнцөлийн нэг зүйл заалтыг буюу 21-2-ыг л янз бүрийн байдлаар тайлбарлаж ирсэн нь юусаа алдаатай болж байгаа гэж. Тэм учраас энэ улсын хурлын сонгуулийн тогтолцоог улсын хурл өөрөө шийдэх бүр ихтэй байна гэж цэг тавьсан л юм л шийдвэр гарлаа гэж ойлгосон. Яг хөө бичгээр бол шийдвэр нь үзэвгүй байна л да. Тэгэхээр одоо ингээд тогтолцоог одоо ингээд сонгуулийн хуулиараа буюу органик хуулиараа засчих юм өнцөлийн өөрчлөлт оруулна гэхээр магадгүй үнцэн хуулиараа баталгаажуулахгүй болвол цэцэн бас дахиад өөр дүгнэлт гаргах магадлалтай. Хуульчд нь нөгөө нэг шууд сонгох гэдэг зарчмыг дахиад л өөрөөр тайлбарлах магадлалтай учраас үнцэн хуулийн дээр одоо энийг одоо юу гэдгийг тогтолцоогоо ер нь баталгаажуулж өгөхгүй бол болохгүй нэ гэдэг л ийм асуудал яригдчих ингэж би ойлгоод байгаа шүү дээ. Гүй юу? Та яг асуултанд хариулчлаа. За бид ингээд үнцэн хуулийн цэцэн байд ирсэн байдлыг сайжруулахгүй ч юм уу тийм. А бол одоо үнцүүлийн ямар ч залтыг яаж байдлаар тайлбарлаад ингэж явуудч болохоор байна. Эрсдэлтэй тийм. Гэтэл яг өнөөдрийн сэдвүүд таны дээр хөндөж байгаа тогтолцоог бид янз бүрээр тайлбарлаад янз бүрээр одоо улсын хурлаа байгуулад ирсэн нь ирээдүйд тавтагдах эрсдэл хаагдахгүй бол ахаа тийм байдал төс. Өөрөөр хэлбэл сонгууль болгоны өмнө сонгуулийн тогтолцоо гэдэг чинь юу юм бэ? Энэ сонгуулийн тогтолцоо гэдэг чинь иргэдийн оо сонголтыг яг тэр оо циркална гэж ярьдаг. Яг тэр толны тусгал шиг парламентод оо төлөөлөл нь орчих хэвээр. Төлөөлөл нь ороод хин нэгэн гомд саналгүй хин нэгний дуу хин нэгний сонголт хайдахгүй төлөөлөл болоо орж явахд л арга байхгүй юу? За жишээ нь би нэг хоёр тоо хэлье. 2000 онд 38% авсан тухай оо Монгол Ардын хувьсгалт нам 72 судалт болсон. 2020 онд 45% саналыг авсан одоо Монгол Ардын нам 65 судалт болсон. Тэр энэ юу хэлээд ийм ихлээр 30-40% зарим тохиолдолд бүр 50% нь ингээд сонголт нь улсын хурлаас гадна үлдчихдээ шүү дээ тийм үү? Санал гээгдэт байгаа асуудлыг л одоо залруулъя гэдэг байгаа шүү дээ. Жишээ нь одоо юу гэдэг ингээд хэрвээ 2000 онд ингээд 2020 онд те профессионал тогтолцоод явсан бол өнөөгийн хүн нам жишээ нь 5 судалт болох шүү дээ. За өнөөдөр арцсан нам 11 судалт бол 19 судалт болох боломжтой биш.
Тэгээд магистрат тогтолцооны нэг одоо сул тал нь нэгээр илүү л бол ялцдаг. А энэ хоёрын хооронд хувийн хэдийн зөрүүтэй гэдэг нь тийм хамаагүй ингээ орхигдчихдэг учраас одоо би гашүүн төхөн шүү дээ 7 сарын 1-ний төлөө. Үнэхээр сонголт нь улсын хурлд ороагүй байгаад иргэд бүхэн тунаггүй. Тэгэхээр оруулахын тулд энэ сонгуулийн тогтолцоог бид ярьж байгаа юм шүү дээ. Цэцгийн өчтөрийн дүгнэлт бол пропорционал хувьбар бол одоо нээлттэй байж болно гэдэг ийм зөвшөөрлөг өгснөөр улсын хурал магадгүй бас ингээд ер нь пропорционалч юу мажоритарч юу аль альнаар нь ингээд холимог хувьбараар ингээд ер нь сонгуулаа явуулдаг болёо гэдэг ийм одоо юуг л одоо заалтыг л өнцөлөнд оруулах гэдэг ингээд хараад байна л да. Жишээ нь мажоритараар явна л гэж шийдэдэй үйл яах вэ? Нөгөө 20 оны 2000 оны алдаа нууч нь татгагдахлах. Томсгоол жижигсгэл тий. Томсгоо жижигсгэл байж байж та. 12 он бид чинь профессионал тогтолцоогоор явснараа. Одоо яг нэг юм сумын төвийн төлөөллийг үт юм те. Нэг алс гэдмэл дүүргийн төлөөллийг төлөөлөх биш улс их орны одоо хэмжээнд бодлого ярьдаг. За манай гишүүд мэн зарим нэг нь одоо худаг, хашаа, будах те. Нэг тийм жорлон марлын хүртэл ярьж эхэлж штэ. Энэ өөрөө энэ тогтолцооны үр дагаврахгүй. Тэгж ярахаас ураахгүй. А тэгж чадж байгаа нь моцикл тарааж чадж байгаа нь очоод хашиг нь будж чадж байгаа нь аа үндсэн ажилла одоо улсын хурлын хууль батлах дээр ажилла хийхгүйгээр одоо хідэн чуудаа дураараа сонгогдох боломжтой нь бас энэ тогтолцооны сул тал ахгүй. Тэгвэл пропорционал тогтолцоонд ч бас нэг сул тал байна гэж хараад байна л да. Өөрөөр хэлбэл одоо ингээд за би ингээд сонгуулаар ингээд сандлын хуудас ингээд хартал ингээд баахан намын ингээд нэрс ингээд гараад тэрнээс би нэгийг дугуулхал болно шүү дээ. Тэгэхээр би цаана нэг хідэн ямар гээч хүмүүсийн нэр байгаа нь тодорхойгүй нэг баахан нэрс байхаар тэр нь үнэхээр сайн устарч юм уу, гүү юм уу гэдгийг би яаж тааж мэдэх юм бэ? Маш зөв асуулт. Бид 2012 онд профессионал тогтолцооны хамгийн муу хэлбэрийг сонгож ирсэн. Өөрөөр хэлбэл санал одоо нэр дэвшигчдийн намын нэр дэвшигчдийн эренбиг нам тогтоож өгсөн. Тий. Зөвхөн намын санал өгдөг тэр эренбиг нам тогтоож өгсөн. Ингээд одоо бомдолтой үлдчихлээ шүү дээ. Миний хүсэхгүй байгаа орчод байна тийм үү? Харин тийм. Аа, ер нь сонгуулийн тогтолцоог судлаад үзэхэд бол улс төрчин судлаачид бол 72 төрлийн байна гэж. Маш олон төрөл. Өөрөөр хэлбэл за нам бол өөрийн одоо төлөөлөх тийм маш ингээд шилдэг нэр дэвшигчтэй санал болгоё. За. Төрөө бидний торшиж үтсэн муу хэлбэр бол 1-26 хүртэл нам өөрөө дээрэн бэлцсэн. А дараагийн хэлбэр юу вэ? Та намыг дуулахаас гадна тэр эренбинд байгаа улс төрчдөд бас тухайн хүн болгонд нь санал өгөх эрх нээлттэй байдлаар одоо олжсч болно. Өөрөөр хэлбэл та ахаа л хүн дуул. Тэгэхээр нөгөө 26-д байгаа хүн нь иргэдээ сандлаар нэгт гараад ирэх юм шүүхгүй тийм. Тэгэхээр энэ бол одоо бид хуулиараа шийдчих судлаа. Тэгэхээр бид одоо тэр дургуун хүнээ сонгомооргүй байна гэдэг үндэс бас л одоо байж болох үндэслэл шүү дээ тийм үү энэ тийм. Тэгвэл та санал өгч. Тэгэл тэр саналаар чинь ирэмблэгдээ. Хамгийн санал авсан нэгдээр, хамгийн муу санал авсан хамгийн сүүлийн байранд байг. Тэгээ одоо тухайн нам хэдэн хувийн санал авснараа дээдлийн 10 нэг юм уу 5 нэг юм ингээ усыг төлөөлөлөө гэх гис юмч тогтолцоо байна. Тэгэхээр энэ бол нэг тийм хүнд асуудал биш. Энэ намын чагсаалтанд орж байгаа улс төрчид бол одоо намын даргаыг тойрон хүрээлсэн цүнх баригчдны юм уу эсвэл одоо ингээ хангалттай мөнгө хандив өгсөн ийм хүмүүс л орж ирэх магадaltaй гэж харагдаад байна. Эсвэл хизээч сонгогдохгүй хүмүүс сүүлчийн одоо сонгогдох боломж нь одоо энэ намын чагсаалт энэ байдлаар л орох гээд ингээ зүтгэж байна уу гэж хардаад байна л да би. Яг тухайн намаасаа л болох байх намын бодлогоос. Гэхдээ 2012 онд жишээ нь Ардын намын цүнх өлс. Тэгсэ. За таны хэлсэн алдаа магадгүй бэйс хийсэн байж болох юм. Чагсаалтан дээр тийм. Одоо нөгөө л иргэдийн ах хүсэмжт биш бус төрчдөг чагсаалтан дээр тавиад л ивэл нам ялгтана л гэсэн. Маш ойлгомжтой. Ингээд иргэдийн хүсэмжт нэр дэвшигч байвал ялна. А тэгж чадахгүй бол ялгтана. Тэгэхээр ялгдах юм уу? Ялах юм уу гэдэг сонголт нь тухайн намын бодлогот л байх бах. Тэгээд шийдэл явах гэж тийм. За яг ингээд цэц одоо пропорционал хувьбар нь байж болно гэж зөвшөөрчингүүд одоо ингээд холимог хувьбар дотроо одоо ингээд хэдэн хувийн мажоритар хэдэн хувийн пропорционал байх вэ гэж дахиад дотроо маргаад эхэллээ л дээ. Тэгэхээр 2012 оны сонгуулиар бол 48 нь мажоритар 28 нь пропорционал байжсан. Одоо ингээд одоо хэдэн хувийн харьцаагаар энэ одоо холимог хувьбараа тусах вэ гэдэг дээр дахиад маргаад байна. Та хуульч хүний хувьд ер нь хэдэн хувийн харьцаатай байвал боломжтой гэж харж байна. Тийм. Тэгэхээр энэ маргаан нээлттэй үлдчихэж байгаа байхгүй юу? Харин тийм. Энэ улсыг улсын хурлд сууж байгаа гишүүд ямар өнцгөр маргах вэ?
гэхээр өөрөө сонгох, нам нь олон судлах бол өнцгөр л марга. Тэг. Иргэдээр хэшгийг төлөх хэн маргах юм бэ? Харин бас тийм тийм. Тийм учраас энэ иргэдийн санал нь гээгдгүү тогтолцоог үнцүүлдэ биччихвэл тухайн улсын хурл хэн байна уу? Яаж ямар нам ирэх барьж ийн үүл хамааран тэрлүү дураараа хөндөдгөө тэр тогтолцоогоор л цааштай ингээд хэд хэдэн сонгуулиудаа дараагийн сонгуулаа бид хийя л гэж байгаа хэвгүй. Тэгэхээр энэ маш чухал үнцгэн шүү. Харьцааны хувьд одоо баг харьцааны хувьд янз бүр л байдаг 50-50 гэдэг. Өөрөөр хэлбэл одоо манай Монгол улс шиг юм өргөн дэлгэр уудам нутгтай цөөн хүн амтай газар бол орон нутгийн төлөвлөлийг байлгах зашгүй шаардлагатай. Аа дээр нь одоо иргэдийн төлөвлөлийг байлгах шаардлагатай. Өөрөөр хэлбэл зөвхөн иргэдийн төлөвлөлийг улсын хурлд оруулна гэвэл тал нь Улаанбаатар сонгохдог гэдэг тийм үү? Тийм. Аа зөвхөн газар нутгийн төлөвлөлийг сонгоно гэвэл одоо жишээ нь Улаанбаатар төрөйтгэн гэшүү. Ингээд тэгш бас байгаа тийм. Тэгэхээр энийг тэнцвэртэй хангах үүднээс 50-50 гэсэн юм хөлбөрч байдаг. За 3-1, 3-2-оор ч хуваасан усуд байна. Их хурлын гишүүдийн тоог хэд байхаас хамаарат тэр тоторох мажоритарх пропорционалын харьцааг бас тогтоож болох юм аа. Тэгээ эхний ээлжинд ер нь 70-30 харьцаагаар ер нь оруулж ирүүл яасан бэ гэдэг ийм бас санал байна. Өөрөөр хэлбэл 76 одоо жижиг мажоритараар үлдээчээд тэрэн дээрээ нэмэх нь одоо 26 ч гэх юм уу тийм байдлаар одоо пропорционалын нэмээд ингэж оруулж ирүүл яах вэ гэдэг ийм санал бас эхний ээлжинд яригдчихж байгаа сураг байна. За ороод ирсэн хүн чинь юу гэдэг юм бэ гэдэг яриа хэлээ тийм үү? За ороод ирсэн хүн чинь асуулт шийдэх хэрэгтэй. За нэгдүгээр хамгийн гол асуудал төсвийн бодлого. За 76 одоо жижиг тойргоор ингээд төсөө хуваагаад нөө төсөв маань хязгаарлагдсан шүү дээ. Туваа тараагаа засаад хахаар нэгдсэн том бүтээн байгуулалт гэдэг юм дид үтцсэн асуудал шийдэгдэв. Ялангуяа Улаанбаатар төсөв мөнгөнд байнгын хомсдолтой байдаг гэж яригддаг тийм. Төвөө амын тал нь Улаанбаатарт байгаа. Дэд үтцсэн одоо хуучирсан байгаа. Тэндээ мөнгө хийх мөнгөгүй байгаа. Тэндээ мөнгө хийхээр хий гэхээр орон нутгийн төлөвлөл нь аваа явчихдээ. Тэгэхээр ингээд очоод тэр хүмүүс чинь юу хийх чам бай гэдэг самарч энэ одоо 3-1 2 байд юм уу 3-1 байд юм уу 50-50 байд юм энийг бодох хэрэгтэй л доо. Тэгжиж энэ тэнцвэртэй хадгалах гэсэн үг. Аха. Тэгэхээр яг эхний ээлжинд улс их хурлын гишүүдийн тоог одоо нэмэх асуудал ер нь бас олон нийт төдийлөн таатай хүлээж авахгүй байна л да. Одоогийн 76-гийн одоо энэ олон нийтийн төлөөлөл байж чадахгүй, ийм хангалтгүй, хариуцлагагүй байхад дээрэс нь дахиад одоо 150 гишүүн болгоно гэд бүр хоёр дахин үржүүлээд ороод ирэх ч одоо юу болох юм болж байна. Гишүүдийнхээ тоог нэмээд улс орон хөвчихүү гэдэг ийм одоо эргэлзээ шүүмжлэл байна. Энэ бол одоо миний хамгийн их дэмжиж байгаа үндсүүл нэмэлт өрчлөл. За, ягаад? Ягаад нимэх ёстой гэдэг тайлбарлалт тийм хөтөл цэм шихаа үйлдвэрийг овчлаад авцгаалс овчлаад авцсан. Улсын хурлын тогтоолоор энэ ажил явсан. Тэгсэн. Яг тогтоолын санал хураалтыг шалгаад үзэхээр 3 гишүүн санаачлаад байнгын орон дээр 4 гишүүн дэмжиэд улсын хурлд ороод 24 гишүүний саналаар энэ тогтоол батлагдсан. Ингээд 100 тэрбум төгрөгийг улсын хурлын тогтоолоор авчихсан. Одоо 600 хөрхөө явчихын төхөө алтан хоригдлагатай. Тахны дэмрүүлдэр хөтлөлтэй гэсэн хоёрхан компани жишээ ярих. Тэгээ ингээд нэг компани дуртай шийдвэрээ гаргуулж авчихсан юм бол улсын хурл одоо нийт ирэх ашиг хамгаалж ажиллаж чадчихна уу гэдэгт бодтоогоор хэрэгцээд хүрсэн. За тийм учраас энэ улсын хурлын хэдхэн гишүүдийг лоббидод өгдөг юм нөлөөлөлөд дуртай шийдвэрээ гаргуулж авдаг хаалгыг хаах хэрэгтэй. За хоёрдугаар үндэслэл. За жижиг дунд үйлдвэрлэлийн сан хөгжлийн банкны зээл авсан зээлдэгч нарыг бид одоо хад үзсэн шүү дээ. Тий. Ардаас дандаа улсын хурлын гишүүд гарч ирдэг. Тэгэл нөгөөдхөө хариуцлага хүлээж чаддаг. Ашиг сонирхлын зөрчил үүсээд. Энэ хүмүүс яагаад зээл авч чадаад байна вэ гэхээр энэ хүмүүс эрх мэдэл байгаа гэсэн. Энэ юу хүлээд ийм ихлэ тэр улсын хурлын гишүүдийн маш их төлөөлөлтэй, маш их эрх мэдэлтэй байгааг хэлж байгаа. Энэ эрх мэдэл буруу тийш явал хэдэн зуун тэрбум төгрөний хохирол учруулна. Зөв тийш явбал мэдээж одоо үр ашигтай л байх бах. За яг хуу нэмлэх гэхэд одоо эхний ээлжинд 100 дотроо нэмж болохгүй заавал одоо бүр хоёр дахин үржүүлээд 150 гэдэг байгаад ойлгохгүй байх. Би одоо ядаж 90 ч гэдэг юм уу за 101 ч гэдэг юм уу энэ хэмжээндээ байрж болтгүй юм уу гэж яриа асуу. Яг хуу тэр тоог бол янз бүрийн л үндсээр тогтоох. Гэхдээ одоо миний одоо хатуу ихтгэл өмшлөлтөө асуул юу гэхээр хоёр дахин л энэ их мэдлээ багадаа бууруулах ёстой л гэж үзээд байгаа. Өөрөөр хэлбэл их хурлын гишүүний их хурлын 150 гишүүн гэсэн. 150 гишүүн хинч биш байх хэв. Хин нэг нэг дуудад загнаа зээл авъя. Энд зээл үгүй загнаад байж нөлөөлөд байж болохгүй. За.
Дээр нь хин нэгэн оо бизнесмен байд юм уу, хин нэгэн компани банк гадны оо магадгүй тусгай албатч байд юм уу те. Нэг 5 гишүүн суулгаж байгаа дуртай шийдвэрийн улсын хурлаар гаргуулад өгдөг. Дархлаагүй парламентд байж болохгүй. За. Бид энэ 150-ыг тижиг тухай асуудал яриад чи зал нэмэгдэнэ. 176-аа тижиж ялж чадахгүй байхад юм 150 гишүүн. 76-гийнхаа оо шийдвэрийн хэдэн зуун тэрбум төгрөний таргац цэцсэн юм бид нар цуглуулж авч чадахгүй. Энэ нэрслэлээ цаашдаа ингээд тэгээд аваа явснаас зөвхөн захиргааны зардлыг нэг ойролцоогоор 5-6 тэрбумд өрүүлэн билээ л дээ. Тэрийг нь бид нар шийдэж өгөөд энэ эрх мэдлийг задлж өгвөл эрсдэл буурна л гэж би үзэж байгаа байхгүй. За яг хуу их хурлын гишүүний одоо нэг эрх мэдл гишүүний эрх мэдл буурлаа гэхэд нөгөө нэг 76-гийн хийдэг хулгай хоёр дахин үржигдээд бүр нэмэгт хулгай нэмэгчих юм биш үү гэж явах байхan болгоомжлоо дээ. Одоо миний хувьд бол хулгай их юм эрсдэлтэй байна гэж харж. За. Зөвхөн бид хулгай л ярьлаа шүү дээ. Тэгвэл энэ улс их орны эрх ашигтай холбогдлоо том том бодлогуудаас нөлөөл эрэг болоо сөрөг нөлөөл үзүүлэх болцоо нээлттэй байгаа гэсэн үг байхгүй юу? Аа. За тэгээд энэ ийм нээлттэй байгаа юм үед цаашд энийг ингээ удаан хатгалвал цаашдаа бид нэр өшөөж илүү хохирлттай шийдвэр гаргаулах хөрсийг хэвээр хатгалах гэдэг юма л гэсэн үг. За манайх шиг хүн амтай улс орнуудад ер нь гишүүдийн тоо хэд байдаг юм бэ? Манайх бол одоо 3 сая хүн үнтэй. Тэгээд дээрэс нь эдийн засаг нь бас ийм ядуу жижиг эдийн засгийн улсад бол тийм олон гишүүдийн хэрэг байна уу гэдэг юм. За жишээ нь ингээд бидний шиг ойролцоо 4 5 сая хүн амтай. Улсуудад ингээд жишээд үзэхэд 120-аас 250 гишүүнтэй. Өө бүр үү? За өнгөрсөн хугацаанд бид чинь 40 оны үндсүүлээр 400 орчим ард их хурлын гишүүнтэй байсан. Депутаттай. 60 онд 250 депутаттай байсан. Ард их хурлын бас 250 депутаттай ингээд явж ирсэн. Энэ бол түүх уламжлал талаасаач тэр тийм юутай байгаагүй. Одоо цөөхөн гишүүнтэй байгаагүй. Одоо улсын хурлын гишүүд чинь одоо бараг 50-аас 60 мянган сонгогчид төлөөлөд авах шиг байна тийм үү? Гишүүн. А тэгвэл одоо хотод 110 мянган байгаа. Харин тийм баг. Тэгэхээр одоо бол үндсэн хуулийн өөрчлөлтөөр одоо энийг одоо багасгаад одоо ингээд сонгогчдын төлөөлөх чадварыг одоо их хурлд одоо тусгая гэд одоо нэг гишүүний ард нэг зор ажны 30 мянган сонгогч байхад боломжтой олон улсын жишгээрээ гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь энэ тоорол одоо нэг тэр тоорол төхөөлөх гэдэг байна. Тийм 90 орчим гишүүн байхад болчих юм шүү гэж би бол хараад байна. Яг тэр тоон дээр бол яг 150 гэдэг дээр тогтсон юм байхгүй лээ. Тэр бол зүгээр юм сандлын асуу гэж байгаа юм лээ. Ер нь бол яг миний хувьд эргэн эрхэн баатрын хувьд өөрийнхөө төлөөлөх чадварыг нэгдүгээр сайжруулмаар хоёрдугаар хитгүн хувилдаа дуртай шийдвэрээ гаргуулад идэг ийм орчныг хаах хэрэгтэй. Бид нар тэмэн дээр ямааны гар зэгч нэг ийм 150 хүний захирааны зардлыг хэмнэх юм уу? Хэдэн зуун тэрбум төгрөгийг ингээд дуртайгаараа зарцуулдаг боломжийг хаахгүй юм уу? Гэдэг л ийм л олон асуулт юм. Хариу байгаад байгаа байхгүй юу? 76 одоо ерөнхий сайдтай олчихсон. Тэгсэн. Гэхдээ 150 ерхэн сайттай бас болчих юм шийдтээ. Ягаад 76 ерхэн сайттай болчих вэ? Гэхдээ нөгөө төсөв маань ороод ирэхээр дуртайгаараа өөрчлөлөд байгаа. Харин тий. Тэг энэ чинь тий засагдчих чадах юм уу? 150 болголоо гэж бүр 7-нд ордох юм биш үл гэж би асуув. Парламентод нэг ийм л цол гол асуудал байдаг. Нэгдмэн саналт бол. Гурван хүн нэгдмэн саналт бол амархан тий. Мэдээж амархан. 9 хүн байл яг уу. Өдөрт хоорондоо маргаад иклэн л тий. За 25-аар суул батлагдаад за эцсийн редакц бол 39-аар батлагдаад байна тийм. Энэ 50 болчул яах вэ? Энэ 60 болчул яах вэ? Тэр энэ 60 хүн нэг цэг дээр төвлөрж иж санал нэгтгэж иж шийдвэрлэх гэдэг нь шүү дээ. Ингэхээр гаднаас орж ирэх нөлөөлөл нь буурна гэсэн үг. 30 гишүүнийг лоббидэг өсмөл 60 гишүүнийг лоббидэг болох одоо бид ингээд 30 гэдэг тоол яриад байна. Цаана 4-5 хүн байх юм билээ шүү дээ. Та баг магадгүй. 4-5 үнтэл тохирч. Төсөс наачилдаг улсууд нь л гээд болцлоо явцдаг тал байдаг. Тэгэхээр энэ нөлөөллийг бууруулах гэж байгаа байхгүй. За ингээд 150 болцооч маш олон намын төлөөлөл орчих гэдэг ингээд төрөн биелдэх тийм үү? За энэ олон намын төлөөлөл болгоно өөр өөр ингээс үзлөлттэй, өөр өөр ингээс хандлагатай, өөр өөр ингээс шийдвэрт хандж байгаа. За тэгээд одоо гишүүдийн тоог ингээд нэмчлээ гэж бодъё. Тэгэхээр одоо 2019 онд давхар дээлний квотыг арай хийж оруулж итэл одоо дахиад нөгөө төгөө байхгүй болгоно гэдэг өөрчлөлт оруулж ирж байгаа харагдах юм. Энд чинь давхар дэлхийн код нь байж ахсан юм шүү. Код байх хэвээр. А за. Код байх хэвээр. Гэтэл ямар харьцаатай байх вэ гэдэг асуулт байна. Ааха. За 76-д 4 гэсэн харьцаатай одоо байгаа юм зүйл. Тий, тий. Энэ бол зөкстой гэдэг. Харьцаа болж ээ гэдгийг одоо судлаач нар хэлдэг.
76 гишүүнтэй 18 17 гишүүн засгийн газарт орчихсон тохиолдол байлаа шүү дээ. Тий. Засгийн газар нь хуралдаад байгаа мó улсын хурамч хуралдаад байгаа мэддэхгүй. Засгийн газар нь очиод улсын хурлаар хуралдахад шийдвэр гаргацдаг. Дахиад нэг хэдүүний цаналыг авчвал шийдвэр гаргацдаг. Ингээд ирэхээр нөгөө засгийн газар өөрөө хяналтгүй болчихвол. За. Энэ нь сөрөг байна гэдэг дүгнжсэн бит тийм үү? Тэгэхээр энэ 17 сайд 150 гишүүнтэй парламентд тэгж нөлөөлж чадахгүй. Тэгтээ ингээд юу гэдэг юм мэрэгжлийн яамдыг одоо улс төрчид юм уу улсын хурлын гишүүд толгоолоод ажиллана гэхэр бий бол жоохон дургу байдаг л та. Эн чинь мэрэгжлийн салбар дээр жинхэнэ мэрэгжлийн одоо юу гэдэг мэрэг зарчмаар одоо дэвшиж гарч ирсэн хүн л одоо сайд хиймээр байгаа аахгүй. Тэгтэл одоо ингээд их хурлын гишүүд нь ингээд яаж тэр салбарыг мэдх юм бэ энэ ч. Сайд гэдэг бол улс төрийн албан тушаал. За тийм. Заавал мэрэгжлийн байх шаардлагагүй. Аха. Өөрөлд цохон байгуултыг хангадаг, бодлогоо дэмждэг, улсын хурлаар батлуулж чаддаг, засгийн газар дээр одоо бодлогоо шийдвэрээ гаргуулж авч чаддаг энэ чадвар чухал. Гэхдээ ядаж тэр салбартаа хүлэн зөвшөөрөгдсөн мэрэгчлэн байхгүй бол эхлээд одоо тэр салбараа уншиж судалж ахсаар ядлаад хамаг цаг барагчих юм шүү. Шуурхай шийдвэр гаргаж чадахгүй болчих юм шүү. Магадгүй тэр байж болно л да. Гэхдээ одоо ер нь бол одоо сайдын гол хийх ажил хийдэг ажил бол тийм ажил байхгүй. Бодлогоо батлуулж чаддаг. За. Засгийн газар хурлаанаас шийдвэр гаргуулж чаддаг. Энэ чадвар хэнд байж болох юм? Энэ чадвар хэнд байж болох вэ? Улс төрчид байх боломжтой. За. Туршлагатай. Олон жил сонгогдсон, танигдсан тэр. Тэгэхээр яг одоо нөгөө улсын хурлалтаа бид ч одоо ингээм хамгийн шилдэгүүдээ сонгоод суулгачихсан. Аха. Тэгээд засгийн газрын сайд нар нь ажлаа мэдээд өгдөг боловч шийдвэр гаргуулж авч чадахгүй л яг уу? Бас сул тал мөн биз дээ. Тийм л юм даа. Бодлого батлуулж чаддаг уу? Төсөө батлуулж чаддаг. Гэтэл хоёр талтай л асуудал юм. За үүгээр одоо чадвартай, зангарахтай ийм мэрэгчлэлтэй хүн байр сууриа хатуу хамгаалж чаддаг хүн бол бас засгийн газарт байхад ер нь илүүдэхгүй л гэж хараад байна л даа. Шинэ манай хууль зүйн салбарт. Тэгээ миний хувийн дүгнэлт шүү. За. Яг мэрэгчлийн хууль шүү. Сайд хийх нь зохимжгүй мэл. За. Мэргэжлийн хүн гэдэг чинь сайн хүн гэсэн үг бас биш шүү дээ. Аа. Өөрийн нэг юм жижиг одоо өөрийн нэг мэдлэг туршлагаараа асуудлыг хайрцаглах гэдэг. За. Гэтэл яамдын сайд гэдэг чинь бодлого тодорхойлно гэж байгаа юм чинь толгооносоо бодлого гаргаж өгье гэж байгаа юм ерөөсөө биш шүү дээ. Аа. Тэр салбарыг цохон байгуулалтаар хангаад тэр салбарын мэрэгжлтнүүд оролцоог хангаад эдгээр мэрэгчлүүд яаж хамтдаж чинь ямар бодлого цааш хэрэгтэй гэж үзэж чинь тэрийг л шийдвэр гаргалтанд тусгуулах хэрэгтэй юм баггүй. Тэгэхээр энэ болно, энэ болохгүй. Яа ингэдэггүй, тэгдэггүй, ингээд хасаад ахаар нөгөө салбарын бодлого тусдгүй. Сайдын толгоноос нэг бодлого гарч ирээд хуйлчихдаг. Бас ерөнхийлөгчийг парламентаас сонгох одоо ийм зарчим байх ёстой гэдэл ийм санал орж ирэх гээд байгаа харагдаад байх шиг байх юм. Тэгэхээр одоо Монгол улс ч одоо ялангуяа бид нар бол одоо ерөнхийлөгчийг одоо ард нийтээсээ сонгох нь одоо юу гэдэг нь нэг нам хэд давнга ийм парламенттэй үед бол бас ерөнхийлөгчин ч гэсэн нөгөө талаас нь бас нэг хянаад ажиллах ийм бас боломжтой мó гэж хардаг байхгүй юу? Тэр яг намууд янз бүрийн байр суурь илэрхийлсэн. За улсын хурлын 37-р тогтоол гарч ирсэн. Энэ бол төрийн шийдвэр. За энэ тогтоол дээр бол наад судалж байгаа. Аа. Энэ удаад бол ерөнхийлөгч парламентаа сонгох гэдэг асуудлыг бол заавал шийдэж байх шаардлагатай асуудал биш гэж тайлх гэж байна уу? А тэр тогтоолоор бол ямар ч гэсэн иргэдээс тэр чиглэлд ийм асуудлаар санал авъя гэдэг агуулгаар бол агуулга бол тухайн тогтоол тусаагүй л. Аа. Ер нь үндсэн хуулийг ойр ойрхон өөрчлөлт байх нь зөв юм уу, буруу юм уу гэдэг асуудал байнга тавигдчих. Харин тийм. Ер нь ойр ойроо энэ биш, энэ гол асуулт биш. За. Хамгийн гол асуулт ямар өөрчлөлт оруулж болохгүй вэ? Ааха. Ямар өөрчлөлт оруулах хэрэгтэй вэ гэдэг бол хамгийн гол асуулт. Харин тийм. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийг парламентаас сонгоно гэдэг бол одоо яваа төрийн тогтолцоогоо цоо шинээр бичнэ гэсэн үг. Энэ бол нэмэлт өөрчлөлт биш, энэ бол шинэ үндсэл. Харин тийм. Хэмжээнд дээрээ. Өөрөөр хэлбэл засаглалын хэлбэрийг солино гэдэг чинь шинэ үндсэн хуулийг л одоо бүр цоо шинээр баталхаас аргагүй. Нөгөө төрийн эрх мэдлүүдтэй харьцаа тэнцвэрийг дахиж бичих хэрэгтэй болох байхгүй юу? Ааха. Ингиж болохгүй. Тэгэхээр энэ удаад бол үндсэн хуулийг нэмэлт өөрчлөлт гэж байгаа учраас одоо ерөнхийлөгчийг парламентд сонгох асуудал бол одоо юу гэдэг хүрээний хувьд бол арай томцоо асуудал болчих гээд байна. Хоёр парламент танхимтай бай. Ерөнхийлөгчийг тэр танхимаас сонгодог бай гэдэг асуудал яригдал эхлүүл энэ үнд шин үнд зүйл бичих шаардлага байна. Өөрөөр хэлбэл
үндсөлийн тэр үндсэн одоо төрийн байгуулалтын бүлгийг цоош нэр бичсэн. Суурь зарчмын өөрчлөх гэдэг нь шүү дээ, тийм үү? Тэгэхээр энийг цоош нэр бичнэ гэдэг бол одоо явж ирсэн тогтолцоогоо цоош нэр харна гэсэн үү. Дээр нь бичээд томьёолцсон тодорхойлт чинь иргэдүүн 30 жилдээ алдаа гаргуул яах вэ? Аха. Бид одоо алдаагаа засъя л гэж байна шүү дээ. Тий. Тэгэхээр яг зөвхөн парламентын засаглалыг бэхжүүлэх хүрээнд ер нь цаашдаа ерөнхийлөгч парламентд сонгох ийм шаардлага байгаа гэсэн талбарыг зарим хуульчид өгөөд байгаа л да. Өөрөөр хэлбэл одоо ерөнхийлөгчийн засаглалтаа хоёр том хөршийн дунд бол Монгол Улс бол тэ одоо энэ парламентын засаглалыг бэхжүүлэхгүй бол одоо аюулгүй байдлын талаас ч гэсэн эргэлзээтэй гэдэг ийм болгоомжлыг ер нь яриад байна. Та юу гэж харж байна? Тийм тэгэхээр би санал нэг байна. За Монгол Улс бол парламент засаглалтаа бол эргэж цуцлалтгүй тууштай зогсох ёстой. За энэ парламентын засаглалын одоо иргэдийг төлөөлөх чадвархийг нэмэгдүүлэх гэдэг энэ гол зорилго бол энэ удаагийн яригдаад байгаа нэмэлт өөрчлөлтийн одоо гол шийдэх асуудал мөн байна гэж би харж байгаа. За ерөнхийлөгч ард иргэдээ сонгох асуудал нь эргээд ерөнхийлөгчийн засаглалын шинж байгаа мүг үү гэдэг л маргаан өсөж шүү дээ. Ерөнхийлөгч маань өөрөө бүр их одоо нөгөө мөрөө хөтөлбөртэй байдаг. Улсын хурал мөрөө хөтөлбөртэй байдаг. Тэгээ ингээд энэ мөрөө хөтөлбөрийг хэрэгжүүлэх юу хэрэгтэй вэ гэхээр санхүү төсөв хэрэгтэй, эрх мэдэл хэрэгтэй. Энэ нь өрт үндэ бодтоор байхгүй. Энийг авахын тулд сангацтаа л тулцсаар л ирсэн юм 30 жилийн төв бүтээсэн юм шүү дээ. Тэгээ яг 3 жилийн өмнө одоо үндсэн хуулийг өөрчлөхдөө ерөнхийлөгчийн эрх мэдлийг тодорхой хэмжээгээр хасч хязгаарласан л да. Тэгээд яг 6 жилээр нэг удаа сонгох гэдэг юм шүү. Бараг 40-50% нэмж эрх мэдэл өгсөөр байгаад маш хүчрэхэг болох ч гэсэн. Тий. Энийг яг үндсүүлийн оо хэмжээнд нь би оо 50% ийм эрх зүй орчин 19 оны нэмэлт өртөө бий болсон. Өөрөөр хэлбэл үндсүүл зааснаас ч өөрөө чиг үүргийг эрхийг ерөнхийлөгчд өгөхгүй гэдэг хэлцгаар л та. Ерөнхийлөгч тухай хуулийг шинжил баталснараа юу ах хэвчтэй. Бүрэн хэрэгжих гэж эхлэх хэвчтэй. Энэ хэрэгсний дараах ерөнхийлөгчийн оо засаглалын эзлэг байр суурь өөрчлөгдөн мэдээж тэгээд тэр үеийн ерөнхийлөгч а үүнээс өмнө явж ирсэн ерөнхийлөгч нар бол газар дэнгиш өөр байгаа болно. Тий. А нөгөө талаараа одоо парламентт одоо ерөнхий сайд маань өөр төсвийн эрх мэдлээ авчихсан. Томилгооны эрх мэдлээ авцсан. Тэр намын дараагийн хувьд одоо парламент холонхоо одоо нөлөөлөх болцоотойгоор нь хэвээр нь хадгалаад үлдчихвэл энэ хүн хин энэ хүн хин юм. Харин тийм бас нэг тийм өдөр манай сөрөг хүчнүүдийн одоо чадах боломж олцсоо ямар байгаал. Тэр юм арбитри үүрэг юм хэрэгжт байдаг. Тэрийгээ бид үндэсний ивний хэдлийн баталгааг хангах гэж тодорхойлчихсон. А энэ чигүүрэг бол миний харж байгаагаар бол ойр үе зайшгүй байх шаардлагатай. Одоо бол одоо гээд нэг нам хит олонх болцсон одоо төрийн гурван өндөрлөгн гэж ярих юм уу та зөвхөн нэг намын одоо төлөөлөл байгаа ийм тохиолдолд бол ер нь одоо энэ намыг хинч хөндлөнгөөс хянаж шүүж чадахгүй ийм байдал үүсчих гээд байна. Тэгэхээр цаашдаа ерөнхийлөгчийг парламентаас сонгодог болоод эхлэх юм бол энэ байдал чинь бүрч баталгаажаад асуудал үүсчихнэ гэж хараад байна тийм үү? Яг тэ нөгөө дийлэнх олгохоор ерөнхийлөгчөө сонгоно гэдэг юм янз бүрийн механизм байдаг юм билээ. Өөрөөр хэлбэл олгох цог санал нэгдсэн хүн дээр л тогтно гэх юм тийм үү? Тэр ийм зүгнүүд байдаг. Гэхдээ бид нэгэнт одоо нөгөө тэр улсын хурлын тогтоол дээр ороог асуудлыг ярих нь бол шаардлагагүй. Бас нэг ийм төсөс наашлагчид бол нэг ийм асуудал яриад байл та. Хэрвээ одоо ерөнхий сайдын одоо оруулж ирээд байгаа бодлогыг парламентд дэмжихгүй байх юм бол ерөнхий сайд нь тэр парламентыг огцруулах одоо саналыг ерөнхийлөгчид өргөн барих ийм боломжийг одоо үндсэн хуулиар нээж өгнө гэдээ яриад байгаа юм ч одоо парламентын засаглалтаа улсад ийм одоо хүчтэй ерөнхий сайдтай байх шаардлага байна уу гэдэг бас имэргэлзээ. Тэг өнөөдөр яагаад энэ улсын хурлч ингэ тийм их мэдл төлөрсөн гэж бид одоо төрнөөс ш ярьлаа шүү дээ. Яагаад вэхэр өөрөг нь хинж хөндөхгүй байхгүй. Энд ч одоо олон нийт ард түмэн сонгож байгаа юм чинь парламент тийм хүчтэй байх ёстой гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө талаараа ингээд төлөө хүчтэй шүлэхгүй байхгүй. За. Долонхын дарангуул гэж бид зарим нэг улс төрийн улс төрчдийн амнаас гарч байгаа үгнийг сонсож шүү дээ тийм үү. Хинж оролдодгүй. За. Хинж одоо шийдэж чаддгүй. Эрүүгээ хариуцлах хүлээж чаддгүй юм хэсэг бүлэг л гараад ирлээ шүү дээ. Одоо бидний төлөөлөх ёстой хүмүүс байна. Бидний дарга нар болсон. Энэ дарга хэвшин чи хадгалахын тулд одоо ингэ бүх талаар оролцож байна. Энийг задлах тухайл асуудлыг өнгөрсөн сууцсан ярьлаа шүү. Тэгэхээр энийг задлахын нэг том хөшүүрэг нь ерөнхий сайд шаардлагатай бол өөрийнх нь бодлогыг дэмждэг улсын хурлыг бүрдүүлэх юм бол тараад байх.
ингэж одоо одоо ингэж одоо улс төр судалж үздэг. Иймч одоо ихцүү орчинтой зөндөө улс юм. Тэг би энэ дээр бол санал нийлэхгүй байна. Юу гэхээр тухайн ерөнхий сайд бол тухайн эрх хөрвч намын одоо дарга нэг шүү дээ. Тийм үү. Тэгэхээр нэг намын даргын үзмжээр парламентыг тарана гэдэг бол арай л өрөөсгөл юм шүү. Ястаа нөгөө нэг одоо жинхэнэ нэг намын одоо дарангууллын систем рүү чинь жинхэнэ очих гэдэг юм биш үү гэж хараад байгаа юм. Тийм Японд өчнөл одоо ингэ парламентад тараад шүү дээ. Ерөнхий сайд нь. За. Яг нэг намын дарга тарааж байгаа гэсэн үг биш шүү. За. Тодорхой үндслээд хуулиар заачих нь шүү дээ. За. Ийм тохиолдол. Өөрөөр хэлбэл одоо ч байна. Сан газар улс сонгуулийн дараа 45 оны дотор ерөнхий сайдаа томилж чадахгүй тар юм уу л дээ. За тэр бол байж болно. За яг ерөнхий сайдыг өөрчлөх бол улс орны эзвэрнэ гэдэг. Ерөнхий сайдыг огцруулаад дараагийн 30 оногтөө шинэ ерөнхий сайд томилж чадахгүй бол бас огцруулна. Өөрөөр хэлбэл байга зүйлхгүй. Яг тэр бол улсын хурлын хариуцлагыг нэмэгдүүлэх үүднээс л одоо засгийн газрыг эзэнгүй удаан байлгаж болохгүй гэдэг шаардлагын үүднээс тийм залт орсон баг. Гэхдээ ямар нөхцөл парламентыг тараах вэ гэдэг асуудал дээр яаж одоо босох тогтоох юм? Тэр тодорхой асуудлаар хязгаарлагдах ёстой. Дээр нь та түрүү хэллээ. Ерөнхийлөгчдөө зөвшөөрөх тухай юм. Тохируулгын одоо юу гэдэг нь процесс шаардлага бас байна. Тэгэд энэ гэхдээ энэ асуудал маань өөрөө нөгөө 37 тогтоолоор бас байхгүй юм шүү. Ааха. Тэгэхээр ямар ч гэсэн нөгөө үндсэн хуулийг өөрчлөх одоо суур зарчмын хүрээнд бол энэ асуудал нь бас орж ирэхгүй юм байх тийм үү? Яг иргэдэд ингээд нэг юм одоо яг иргэдэд мэдээл өгч байгаа юм уу шүү дээ явж байгаа ойлгоч тийм. Иргэдэд ойлгомжтой хүднээс хэлэхэд энэ хүрээгэнд л асуудал яригдах юм шүү. Ааха. Энээс илүү ярьж болохгүй. Ийм үүргийг бол шиг өөртөө авцсан. Ааха. Тэгэхээр 1992 оны үндсэн хуулийн суур зарчмыг одоо хүндэх юм бол шинэ үндсэн хууль бачих болчих гээд байгаа учраас тэр одоо суур зарчмад нь нийцсэн өөрчлөлтүүдийг оруулж болно гэсэн учраас энэ дотор бол саяны миний болгоомжлоод байгаа асуудлууд бол хараахан ороагүй байгаа юм байна тийм учраас би түрүүн хэллээ тэ хамгийн гол асуудал чи ямар өөрчлөлт оруулж болохгүй ямар өөрчлөлт оруулах шаардлагатай юм үстэй гэдэгт л байгаа байхгүй тийм учраас одоо бүх үндсүүлээрээ ингээд тоолчих болохгүй Аа, тийм учраас яг энэ хүрээнд ч юу гэдэг сэгурл зарлалаа. Энэ хүрээгийн бариулахыг одоо иргэд шаардах хэрэгтэй. Тий. Тэгэхгүй бол одоо ингичүүлдэг чинь тэгвэл ингичин гэдэг ингээд яваад байвал нөгөө төрийн тогтолцоо маань задраад байгаа чинь дээр нь иргэд тохиролтой. Тэр нь одоо багдгүй одоо юм хардах сэрдэх. Ингичих бол үед тех гэдэг ингих гэдэг нь үгс юм хардлах сэрдлээс ангид байх үүднээс энэ хүрээг зурж өгсөн гэж ойлгож байна. Тэгэхээр хүний эрхийн одоо суур зарчмыг басаад дээшлүүлнэ гэдэг ийм бас асуудал орж ирж байгаа гэж утсан. Тэгэхээр яг ямар заалтыг өөрчлөх гэдэг байгаа гэж байна. Одоо хоёул ингээ гол сэдвэрүүг орж ирж байна шүү дээ. Бидэд хамаартай хэсгэн. Тэгэхээр нэгдүгürt үндсүүлийн 16 дугаар зүйлийн 1 буюу хүний эрхтэй холбогдлоо заалт амьд явах хэрэгтэй гэхэлдэг. Амьд явах эрхийн баталгааг төр хангана гэдэг. Тэ. Заалт орж ирж байгаа чинь. Ааха. Энэ бол амьд явах эрхийн баталгааг төр хангана гэж. Энэ юу гэсэн үг вэ гэхээр ямар одоо одоо эрх зүйн болоод улс төрийн за философи агуулгаараа энэ амьд явах хэрэгтэй холбогдлолтой иргэдийн эрхийг цоо шинээр бичиж байгаа гэсэн үг. Тэг. Өөрөөр хэлбэл амьд явна гэдэг чинь ингээд нэг юм оргины ургамал шиг байна гэсэн үг биш. Төр хангана гэдэг маань одоо жишээлбэл одоо сүүлийн 7 хоногийн дотор гэхэд л 5-6 залуу ингээд барилгын салбар дээр ингээд амиа алдчихлаа шүү дээ. Тийм үү? Зам тээврийн услаар бол бүр замаа алдчихна. Тэгэхээр төр одоо ингээд амьд явах эрхийн маань хангаж өгч чадахгүй байгаад л иргэд бухимдаад байгаа шүү дээ. Тэгтэл одоо ингээд үндсэн хуулинд яг төр хангана гэдэг нэг гой заалт оруулла. Тэгэд яг бодит байдал дээр энэ хэрэгжихгүй шүү дээ. Энийг шууд амьд явах хэрэгтэй нь болж өгч дээ. Одоо жишээ нь 25 дараар ингээд 4-5 мянга жил болгон бас орчдөг. Тий. Энийг юу ч ярьдгүй хэрэг энийг өвчин тусаал асуурчлал тухайл ярьдаг. Гэтийн амьд явах эрхийн батал ингээд олонх ингээд нэг нийтлэг юм өвчин гэдэг бол нийгмийн үзэгдэл юм байна л. Тэгээ энэ дэ төр яаж хандах вэ? Төр одоо тэр судалгаа хийгээд тэр өвчний их усөр тогтоох байт юм уу? Тэр өвчний эмчлэх байт юм уу? Тэр өвчнийг эмчлэх нь эмнэлгийн хүчин чадлаа нэмэгдүүлэх байт юм уу? Энэ чиглэлд таны бидний амьд явах эрхийн баталгааг хангаагүй нь хангах гэдэг шаардлагыг иргэд тавьж эхэлж байгаа. За. А зам тээврийн ослоор ингээ хүчгэр зам тээврийн ослоо тэдэн хөглөө гэдэг статистик хараад байдаг. Тий. Гэтэл тэр замын стандарт ямар байгаа. Тэгээ орж ичээ тээврийн хэрэгс төр моцикл нь үнэхээр одоо юм парта замын шаардлага хангаж чадчихсан мүү юм. Тэгэхээр энэ одоо зарчмын огт цоо шинээр намд явах хэрэг одоо бичих юм үд хаалга нэгдэж байна л гэж харж байгаа. Нөгөө талаараа. Бид ингээд үндсүүлийн цэцэд төрөн би одоо цус дурдлаа. Үндсэн эрх зөрчсөн асуудлаараа
үндсүүлийн цэц тандаж хамгааллуулах хэрэгцүү орчныг бий болгоё гэдэг зорилтыг тавьсан байна. Төр хангана гэдэг залт орчих юм бол төр хангаагүйгээс үүдэлтэй ямар үүрэг хүлээсэн. За тэр Караны стандартыг. За Караны одоо хэрэглэх үед юм огсрох үед юм тусгаашгүйг өгөх шаардлага бодтой нүгүү нү. Дээр нь барилгын үйл ажиллагаа явж байгаа төр хөдөлмөр аюулгүй ажиллагаа хангах тай холбогдлоо төрөөс хэрэгжүүлэх үүргээ биелүүлсэн биелүүлээгүй гэдэг асуудал ярина гэсэн үг шүү дээ. Тэр төр хангана гэдэг энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн залт орчих юм бол одоо жишээлбэл тэр одоо хөдөлмөрийн аюулгүй байдал алдагдсны улмаас дамаа алдсан хүмүүсийн одоо амьны үнийг одоо тодорхой хэмжээгээр нөхөн төлөх асуудал үүсэх үү? Одоо хуулийн дүрмийн хэм залт орох гэдээ бас яригдаад ах шиг байна тийм үү? Тэг ер нь бол яг зүгээр одоо жишээ нь иргэний хууль дээр ийм залт байгаа шүү дээ. Эдийн бос гимарыг хууль заасан тохиолдолд хангана гэсэн ганц залт. Хуулиар л өгнө гэвэл хангахгүй. Харин тийм. Ингэж л явж ирлээ. Тэгэхээр энэ бол хуулийн орчин ийм байгаа байхгүй. Гэтэл бид нар үндсэн хуулиараа нэр төртөө түүнийг хамгааллуулах хэрэгтэй. Хөрлөлбөр одоо өртний гим хороо нэхэмжлэх хэрэгтэйгээ заасан байдаг. Энэ нэрхэн хуулиар хязгаарлагдсан байх гэсэн үг шүү дээ. Ингээд л төрчин ийм л хууль бичиж. Өөрөөр хэлбэл таны хилдээ шаардаад байгаа бусад бусад юм байгаа жишгийг өнөөдөр хүртэл нэвтрүүлээгүй. Харин тийм. Энэ үргээ биелүүлээгүй байвал энэ үргээ биелүүлээгүй нэгэл таны нэр төр ингээд сэргэгдэхгүй, материал бас хохирол төлөгдөхгүй яваад ах юм уу? Шууд үндсүүлийн цэц энийг үнэхээр нэр төрд нь алдсан байна. Энэ одоо үндс хэрхэн зөрчигдсэн байна гэж үзэн сэргийх юм уу? Ингээд сэргээчвэл бид тэр улсын урлын баталсан хуулиар хүрээнт асуудлыг ярих шин үндсүүлийнхэн гол үзэл санаандаа өөрөө ихээ хамгаалуулъя гэж хандах болцсон үсчих واخгүй. Төрийн сүлдийг өөрчлөх асуудал бас яригдаад байна л да. Тэгэхээр төрийн сүлдийг өөрчлөх юм бол за бас эдийн засгийн ийм оо хүндрэлтэй үед бас нөгөө бүх бичиг цаас юм аа дахиад өөрчлөх ийм асуудал үсчих болов уу гэж яриад байна. Энд дээр та юу гэж байна? Тэг ер нь яг ямар ч үндсүүлийн нэмэлт өөрчлөлт хизээ өвчин төгөлдөр болох уу гэдэг хуулийн хугацааг тогтоож өгч болно. Шин бид одоо намын байгуулахын тулд нийт сонгогчдын 1% гэсэн кова тавина. Нэвлэлт нэгтгэхийг хязгаарлалцсан. Энэ бол 28 онд өчнө төлөлтөр болох байх. Тэрвээ бид одоо ингээд төрийн сүлдтэй ингээд янз бүрэл одоо маргаан бүтэлцээр явдаг юм шиг үлээ. Энийг өөрчлөөгөл заавал одоо энэ хүн цаг үед өөрчлөлт шаардлагагүй гэж таавдж байгаа бол энийг 27 28 онд гэмүү те. Тэр хүртэл ингээд бэлтгэл ажлыг хангаж байгаа. Тэр үйлчлэх болцоотой байдлаар томьёож бол. Жишээ нь 19 онд нэмэлт өөрчлөлтөөр нэг том ухралт хийсэн. Тэр нь юу гэхээр эвлэлд нэгдгэрхийг хязгаарлалцсан. Нөгөө намын босхийг. Намын босхийг сайжруулна гэдэг. 20,000 хүний нам байна, санхүүгээл тод байна гэдэг залтууд оруулсан боловч тэн дээр одоо ерөнхийлөгчөөс тухай ерөнхийлөгчөөс гарсан санаагаар нийт сонгогч тийм нэг хүний дэмжлэгийг заавал ав гэдэг босхийг тавьд өгчсөн. Өөртөө 800 гаруй хэсэгтэй нам байгуулал яваад болоод байдаг. Одоо бид ингэ байгуулах гэхээр 20,000 22,000 гишүүн хүний сандыг дэмжлэг авах хэрэгтэй болчихно. Ингээд тийш бас байдал үүсчихсэн. Дээр нь манай Монголоос бусад одоо автортер дэглэмтэй усад ч гэсэн юм өндөр босох байдаг. Тэгэхээр бид энэ ухралтыг хийснийг бол олон улсын байгууллагууд шүүмжилж байна. Бид энийг засах ёстой. Одоо энэ удаагийн өөрчлөлтийн хүрээнд ер нь орж ирэх боломжтой юм уу? Орж ирнэ засна гэдэг томьёолоор одоо тэр юмд бол тэр 37 тогтоолдод орсон баг. Одоо бол яг хав төсөөс наашлагчд нэг 20,000 хүний гар үсгийг цуглуулсан байна гэж байгаа. Гэхдээ 20,000 хүн гэдэг бол одоо нийт сонгогчдын дөнгөж 1% шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо ард нийтийн санал асуулгаар шийдэгдэх ёстой гэх юм бол хэрвээ үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн төсөл улсын хурлд өргөн баригдах юм бол ард нийтийн санал асуулга явуулах тэр одоо өдрийг товлоод тодорхой зардлын нас тусгаж өгөхгүй бол болохгүй гэдэг юм байна. Тэгэхээр бас нэг асуудал нь нөгөө нэг юу гэдэг зөвлөлдөг арчлын зарчмаар бас нэг хэсэгэн хүрээнд санал асуулга явуулаад шийчих гэдэг нь үгүй юм бас хардлага байна. Тэгэхээр ер нь юм шүү. Төсөл одоогоор гараагүй ба. Тэгэхээр бид зөвхөн хүрээгээ тогтцоод хэлцэж юм гэж ойлгож байна. Заавал ард нийтийн санал асуулгаар үндсүүл нэмэлт өөрчлөлт оруулна гэсэн залт байхгүй л дээ. Улс төр өөрөө батлаа явах болцоотой. Батлал явж байгаа. Өнөөдөр хүртэл үндсүүл 2-ны удаагийн нэмэлт өөрчлөлтийн хоёулаг нь өсөж батлсан. Тэгсэн. 2000 оны үндсэн хуулийн өөрчлөлт ч бас ард нийтээс асуугаагүй лөө. Дечембер 3 оны дотор батлсан. Тэгсэн. Тэгээд 19 онд ч яагаад ард нийтээс асуух тухай асуудлыг таа ч хөндөд би ч яриад байна. Өөрөөр нөө хөлийн шүтэх байдлаа л бид эргэж очиж байгаа.
ийм өөрчлөлт орох гээд байна. Ийм эрсдэлтэй байна. Ийм орчин байна. Ийм одоо сул тал байна. Ийм одоо сөрөг талууд байна. Энээс бид хамгаалахад ийм шийдэл байна гэдгийг л асууж байгаа. Харин тийм. Өөрөөр бид одоо 19 оны нэмэлт өөрчлөлт үржлэл гэж яриад байж тээ. Яагаад үржлэл гэхээр 19 онд одоо устдын зөвшөлт хийгдэж чадаагүйгээс үүдэлтэй маш олон зал унцсан. Түүн та бид төрөөс үнцүүлэн цэцтэй олбөлтөд залт унцсан. Устрын нэмэлтний хэрэгээ хязгаарлан залт нэмэгдээ ороод ирсэн. А одоо бол нөгөө ерөнхийлөгч одоо усыг хурл болоод олонх тий ерөнхий сайд мэн өөрөө нэг нам нэг намаас гаралтай юм хүмүүс байгаа учраас устрын зөвшөлтийн нарцсангуу сайн явах хөл гэсэн хүлээлттэй байна тий. За тэгэхээр энэ унцсан залтуудаа бид нэр бас нэг батруулаад авчаасай л гэж бодоод байна. Одоо хөвгүүний хувьд тий. А нөгөө талаар олон улсын нөхцөл байдал нэлийн бас том асуудал тэмдэг үүсгэж шиг боллоо. Шинэ тухайд 19 онд ковид байгаагүй. Ковидоос үүдэлтэй эдийн засгийн болоод улсын нөхцөл байдал байгаагүй. Хоёрдугаарт одоо хөрш орон байнд зарим нэг бүс газар та дайны нөхцөл байдалтай байна. Олон улсын 70,000 гаруй хоригд дорчсон байдалтай байна. Урд улсын маань одоо ковидын бүтэн юм хөл хорон байж тийм үү. Тэгээ энэ нөхцөл байдал яагаад одоо бид энэ парламентын чадвараа сайжруулах гэдэг зорилт тавих болов уу гэхээр хатнаас ирж байгаа эерэг болон сөргнөлөлийг тэсн дэвчж гарч чадах юм чадвараа нэмтүүлэх гэдэг юм л гэж би харж байгаа. Яагаад ингэ ойр ойрхо олон улсын гадаад иргэн сайд нар Монгол улстай ажиллах бол яагаад ингэдэд тэдгэр улсууд маань одоо нга бочгнаад эхлэв тийм. Гэхдээ энэ дайнтай холбоотой нөхцөл байдал шаарч байгаа бай. Яг ха улс төрийн намуудтай эхний ээлжийн зөвшөлтөөд одоо ингээд гар хэсэг зурчлаа гэж харагдсан. А яг ха ард нийтийн санал асуулга явуулахгүй бол эн чинь бас нэг тийм хувилдааны шинжтэй олчно гэсэн юм болгоо. Бид зүйл гарсан тухай хувил бай. Тэгээд иргэдийн оролцоо хангах хэвээр. За иргэдээс асууж ирэгээл одоо ингээд улсыг урал цэцэрлэг авч жаад ингээд ир сонгогчтой уулзаад гişүүд мань явж штэ энэ бол бас нэг оо саналын авч байгаа нэг хэсэг. Тэг мэдээж ингээд хөлийн шүрдэг байдлыг л онцгой анхаарал өгсөн. Тэр утгаар л оо тэр хилцүүлэг тэр саналаа процессыг л өргөн дэлгэр их штэ. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр та хуульч хүний хувьд улсын хурлын 37-р тогтоолын хүрээнд одоо засаглалын хэлбэрийг одоо огцом өөрчлөхгүйгээр одоо тодорхой заалтуудыг өөрчлөх боломжтой гэсэн асуудлыг хүндэж байгаа юм. Тэгэхээр энэ дээр бас та хуульч хүний хувьд ер нь одоо үндсэн хуулийг өөрчлөлтийг алдаа мадаггүй одоо зөв хийх тал дээр нь бас хувь нэмрээ оруулж ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар хуульч Эрхэн Баатар оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.